За, хэр шоуддаг төрөл юм бол? За, нэг нь хариулъя. Оо, тэгээд сүүлд салчаад тав дахь хагас бүтцээ болгон шоуддаг байсан. Одоо бүр залхаж гин үү? Одоо нэг дахь, хоёр дахь, гурав дахьд нь шааж байгаа гэж тий. Тав дахь хагас бүтцээс уйдсан гэж тий. Одоо ер нь тэгэхээр аюу хэцүү байгаа л шоудаад байсан гэсэн үг юм уу? Эсвэл яасан гэсэн үг юм? Хэцүү байгаа л тэгэл юунд гайг болсон доо. Тийм, одоо тэгээд бүр залхацсан, за больё, яг гоё амьдрал руугаа оръё. Тэр бүхнийг мартсан тий. Өө тийм. Тэгэл очихоор нөгөө л нэг хүмүүс, нөгөө л нэг ай. Хаашаа очихоор? Бар руу юу? Гэртээ юу? Юу? Хаашаа очихоор? Тэр нөгөө л нэг хүмүүс гэдэг чинь яг юу вэ гэж. Тэр тийм чухал уу те. Яа! Яста юу вэ? Йоо. Ямар аймар шаардч юу? Яа яа. Юу вэ яста гэж. Окей, гэхдээ одоо штэ ингээд одоо би надаа энэ бичлэг чинь минийх штэ. Би энийг тэр тийм чухлууг нь хасаа шаач. Ямар ч эцэс би яасан гэж шээ. За, гоё шүү, гоё шүү.